Ингээд ихний мэдээ. За өнгөрсөн 7 хоногт Монгол Ардын намын баг хурал хуралдаж хамтарсан засгийн газраас ардчсан намыг гаргах шийдвэр гаргасан. Энэ дагуу ерхий сайд оюурд нь өөрөө албан тушаалаасаа чөлөөлөх төгсөлтөө өгнө гэдгийг илэрхийлчихэд байгаа ч асуудал тодорхойгүй үргэлжилж байна. Тэгвэл энэ асуудлаар мэдээлэл бэлтгэхээр төрийн ордонд ажиллаж байгаа сэтгүүлч Мөнхтүүлтэй холбогдож байна. За ерхий сайдын зүгээс одоогоор тодорхой үйлдэл мэдээлэл хийгээгүй байна. Харин хамтарсан засгийн газарт орж ажиллаж байгаа улс төрийн намуудын төлөөлөл ямар байр суурийг илэрхийлж байна вэ? За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр өглөө улсын хурлдах ардсан намын бүлэг хаалттай хурал зарласан байсан. За ингээд 11 цагт улсын хурлын чуулган бас зарлагдсантай холбогдуулаад за Монгол улсын хурлдах ардсан намын бүлэг хаалттай хуралдаанаа төр завсарлуулах шийдвэр гарсан. За учир нь гэх юм бол улсын хурлын өнөөдрийн чуулганы хуралдаанд Монгол улсын ерөнхий сайд хамтарсан засгийн газрын тэргүүн орж ирж мэдээлэл хийнэ гэсэн ийм мэдээлэл зарим хэвлэл мэдээлэл хэрэгслүүдээр гарсантай холбогдуулан за ерөнхий сайдын өгчөө чуулганы хуралдаанд танилцуулах мэдээллийг сонсоод эргээд улсын хурлдах ардсан намын бүлэг хуралдаж за эцсийн байдлаар шийдвэрээ гаргаж олон нийтэд танилцуулна гэдэг ийм концепцтойгоор хурлаа завсарлуулсан гэсэн ийм мэдээлэл өгсөн. Харамсалтай нь улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд Монгол улсын ерөнхий сайд мэдээлэл хийнэ гэдэг ийм мэдээлэл засгийн газрын хэвлэл мэдээллийн албаны зүгээс бол өгөөгүй. За ерөнхий сайд чуулганы хуралдаанд оролцохгүй гэдэг ийм тайлбарыг хэлсэн. За гэхдээ засгийн газарт хамтарч байгаа улс төрийн намуудын зүгээс бол за одоогийн үсэд байгаа засгийн газар огцрогтой холбоотой асуудалд ямар байр суурьтай байгаа гэдгийг тодруулсан. За ялангуяа хамтарсан засгийн газраас гарах ийм нөхцөл байдалд тулгараад байгаа ардсан намын зарим гишүүдийн хувьд бол за энэ хамтарсан засгийн газар бол аль хэдийн огцрох юм үндэслэл бүрдсэн байгаа. За хэрв улсын хурал энэ удаагийн засгийн газрыг өргөн мөрөлтгүүнээр нь авч үлдээ гэж олонхоор шийдвэрлэх юм бол за хамтарсан засгийн газарт ажиллаж байгаа 8 сайд нараа засгийн газраас гаргана. За түнчлэн за улсын хурлын тухай хууль засгийн газрын тухай хуульд байдагчлан за нийтдээ 32 гишүүний гарын үсгийг цуглуул засгийн газрыг огцруулах асуудлыг дараагийн түвшинд тавина гэдэг ийм байр суурийг илэрхийлээд байгаа юм. За ингээд энэ асуудалтай холбоотойгоор хэд хэдэн гишүүдийн яриаг бас авснаа хүргэе гэж бодож байна. Энэ хамтарсан засгийн газар бол яг энэ гэрээнийхээ дагуу маш сайн ажилласан. Тэгээ би энийг бүр онцлон хэлмээр байна. Ардсан намын сайдууд сайн ажилласан. Засгийн газрын бүх сайдууд сайн ажилласан. Луугаан төмөр дарга маш их гал авч ажилласан. Тэгээд гэрээнийхээ үргийг биелүүлсэнгүй гэж байгаад бол би дотроо бол харамсаж байгаа. Тэгээд албан ёсоор дээр яаж хандхыг нь харъя. Нам нэгдмэл байх. Нэгдмэл байдлаар дараагийнхаа хурлын асуудлыг шийдэх гэдэг дотоод асуудлаа л ирсэн. Өнгөрсөн 5 дахад болсон 3 намын даргын уулзалт оюутны ерхий сайд ямар мэдээлэл аваагүй. Таавал орлоо. Удах тусмаа улс төр нь улам тэнэг болоод наадвал чинь би сайд болно тэр сайд болохгүйгээ хоорондоо алалцаад байна. Энэ хооронд нь Монгол улсын бидний 26 онд юу хийх вэ гэдэг юм алдагдаад байгаа. Одоо боломжгүй шүү дээ. Хөөгдсөн хүмүүс тэгээд алгадчаад дэмжиж сууж идэг гэдэг тийм гинэн төсөл байхгүй шүү дээ. Ямар хэлбэрээр орж ирэхээс үйл шалтгаалаад ардсан нам нэг бол конфликтаар нь эсвэл намын бүлэг бүтнээрээ бидгээр та нар асуудлаа шийдээ гэдэг хайл гараа явна шүү дээ. Бидэнд ийм сонголт байгаа, ийм л зарчим байгаа. Хэрвээ ингээд засаг үргэлжилнэ гэдэг ямар нэг юм ярих юм бол манай 8 сайд 8 байлаа бид эрх мэдэлд үлдэхгүй. Өөрсдөө өсөлтөөгөө гараа авчнаа гэдэг үг хэлсэн. Дээр нь хэрвээ ерөнхий сайд ямар нэгэн асуудал улсын хурл руу оруулж ирэхгүй бол одоо дутуу хүлээгдээд байгаа 32 гарын үсгийг чинь бид зураад бас бүтүүлчих чадна гэдэг хэлсэн. Тэгэхээр байр суурь маш тодорхой байгаа. Ойлгомжтой нөхцөл байдал цаашаа үргэлжлэх боломж байх. Өнөө маргааштай илүү тодорхой болох байх гэж байна. Нэг талаас Монгол Ардын нам баг хурлаараа ардчсан намд хариуцлага тогсон шийдвэрийг гаргасан. Гэтэл хамтарсан засаг явах ёстой гэсэн байр суурийг Монгол Ардын нам болоод хүн намууд илэрхийлсээр байна. Хэрвээ оюурд нь ерхий сайд өөрийн хүсэлтээр ажиллаа өгөхгүй гэж шийдвэрлэл асуудал хэрхэх бол. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр хэрвээ Монгол улсын ерөнхий сайдын хувьд өөрийн хүсэлтээр огцрохгүй гэдэг энэ өргөдлөө өгөхгүй үргэлжлүүл ажиллах шийдвэр гаргавал яах вэ гэдэг ийм асуулт бас тулгарч байгаа. За ерөнхийдөө бол засгийн газрыг огцрохтой холбоотойгоор Монгол улсын үндсэн хуульд бол за хэрвээ Монгол улсын ерөнхий сайд өөрийн хүсэлтээр огцрох хүсэлтээ өгөх юм бол за түүний хүсэлтийг төрийн байгуулалтын байнгын хороо авч хэлцээд за улсын хурлын чуулганаар хэлэлцүүлээд шийдвэрлүүлдэг юм байна. За гэхдээ
ялгаатай нь бол за тухайн өдөр улсын хурлын чуулганы хуралдаанд ирсэн нийт гишүүдийн олонхоор нь за түүний одоо гаргасан өргөдлийг хүлээж авах уу эсвэл одоо огцруулах уу гэдэг зүйл дээр санал хурааснаар асуудал шийдвэрлэгддэг юм байна. За харин нөгөө талаас улсын хурлын одоо нийт гишүүдийн саналаар за ерөнхий сайдрыг огцруулах энэ асуудал 32 гишүүний гарын үсэгтэйгэр ч юм уу хөндөгдөх юм бол за нийт 126 гишүүний бүрэн эрсдэлтэйгээр асуудлыг хэлэлцдэг гэсэн ийм одоо хуулийн гаргалгаа байдаг юм байна. За тэгэхээр одоогийн байдлаар бол Монгол Улсын ерөнхий сайд бол засгийн газраа хизээ хуралдуулж за танхимдаа үүсэж байгаа нөхцөл байдалтай холбоотой мэдээллийг өгөхгүй юу гэдэг нь бас тодорхойгүй байна. За өнгөрсөн 7 хоногт Монгол Ардын намын багварлаас гарсан шийдвэрийг засгийн газрын гишүүдтэй танилцуулахаар за хурал товлогдсон байсан ч гэсэндээ тодорхойгүй хугацаагаар хойшилсан гэдэг ийм мэдээллийг тухайн үед хэвлэл мэдээллийн албанаас нь өгчээсэн. За өнөөдрийн хувьд бол засгийн газрын зарим гишүүд за ирэх лав гарагт одоо хуралддаг одоо уламжлалын дагуу засгийн газар хуралдах баха гэсэн хүлээлттэй байна. За өөр мэдээлэл байхгүй байна гэх байр суурийг илэрхийлж байгаа. За тэгвэл өнгөрсөн 7 хоногт одоо засгийн газрын хувь зүйтэй холбоотой асуудлыг хэлэлцэж шийдвэрлсэн Монгол Ардын намын баг хурлын шийдвэрийг одоо намын дарга нь хүлээж авахгүй байх юм одоо намын дүрмэнд нь эрх зүйн хувьд ийм боломж байгаа юу гэдэг дээр намын гишүүдээс нь байр суурийг нь тодруулсан ба. Монгол Ардын намын дүрмийн дагуу бол эрх барих дээд байгууллага бол угаасаа баг хурал. Тэгэхээр баг хурлын шийдвэрэл ерөөсөн Монгол Ардын намын одоо шийдвэрэл гэсэн. За үүнийг мэдээж улсын хуралд орж ирээд дахиад төрийн нөгөө тэрнийгээ дагсан төрийн шийдвэр гаргах хэрэгтэй улсын хурал дээр нэгдүгээрт хүн болгон Монгол Ардын намын гишүүд бас биш. Тэгэхээр бусад намын гишүүдийг үл энийг дагаж мөрдгөж конопо дарааж бид нар хэлж мэдэхгүй шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр түүнийг үл мэдэхгүй нь ямар ч байсан ялангуяа энэ том асуудал дээр л Монгол Ардын намын бүлэгч гэсэндээ дүрмийнхаа дагуу олон юм дээр угаасаа гардггүй баг хурлын шийдвэр. Тэгэхээр дүрмийнхаа дагуу Монгол Ардын намын бүлэгч гэсэндээ баг хурлын шийдвэрийг хүндэтгэж одоо биелүүлэх үүрэгтэй.